байгуулах гээд явж байгаа энийг бол дэмжиж байгаа. Гэхдээ харамсалтай байгаа юм л да. Геологийн алба бол одоо Монголд бол их эрт үеэс эхэлж байгуулагдсан. Ялангуяа тэр социализм үед бол энэ социалист системийн орнууд бүгд геологийн ажилд оролцдог. Энэ толгойтод олон улсын геологийн төв бүлгийн байгууллага байдаг байлаа л да. Бүх салбарт ажиллаж байсан. Тэгэхээр Монгол улсын хөгжилд энэ геологийн ашиг нотлолын салбарын одоо гүйцэтгэх үүрэг бол их онцгой ачаалалттай гэдгийг тэр үед л одоо тооцчил ажиллаж байсан юм аам л да. Тэгээд харамсалтай бид нэр ирээд энэ зах зээлийн нийгэм байгуулж их мундаг хөгжөлтэй геологийн албаа татан болгоцсон. Одоо өнөөдөр ингээд дагч байгуулна гэдээ ингээд явж байгаа нь бол одоо үнэхээр харамсалтай байна. Маш их материалог бааз бүрдсэн байсан. Маш их олон тийм ажиллах хүч, маш их чадвартай мэрэгчлэнүүд үрдсэн байсан. Өнөөдөр байхгүй. Социалист бүх оронд одоо геологийн чиглэлээр сургаж байсан. Ялангуяа зөвлөлт бол бат улсын Чехгээс сурч байсан. Монгол улсын их сургуулийн одоо геологийн анги гэж байлаа. Энэ одоо техникум, техникумт нь одоо тодорхой мэрэгчлэнүүдийг одоо бэлддэг байлаа. Энэ тогтолцоо маань одоо ингээд бүгд байхгүй болсон. Тэгээд одоо алба байгуулад энэ алба нь их сайн ажиллаад тэр 90 оны төвшөнд хүртэл бол бас их хугацаа шаардлагатай болно л да. Бид энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд 90 оны төвшнгээс ухарцсан маш их олон салбар байна. Энийн нэг нь геологийн салбар байхгүй. Тэр социализмын үед одоо бий болгосон тэр одоо хайгуул хийсэн ордуудын хөв хүмүүс авчихсан. Ийм л байдлаа байгаа байхгүй. Тэгээд энэ алба байгуулад үрдүнтэй сайн бүтц загварын их сайн гэж ингэж ажиллах шаардлагатай гэж Монгол улсын газар дор байгаа баялгаар эхний 10 дэлхийд эхний 10-т орно гэж байгаа шүү. Тэр Менделеев хэлэх системийн 111 элемент, 70 орчим, 67 нь байна гэж үздэг. Тэгэхдээ энэ дээр одоо геолог одоо хайгуулын ажил нэрээс ингэ байдгүй шахав болцсон. Байдгийл байх л да одоо яаж явж байгааг нь мэдчихэж байгаа юм байна. Алба байгуулнагаа явж байгаагаар энд бол одоо очирлог тогтолтой байгаа болов уу гэж ингэж бодож байгаа. Ер нь нэг гадны нэг том энэ чиглэлийн эрдэмтний хэлцүү байгаа шүү дээ. Та нар баялагтай эзэн болох юм бол хайгуулаасаа эхлэе гэж. Тэгээд гадны дотны одоо янз бүрийн улсууд орж ирээ хайдаг. Тэгээд тэр нь одоо өөрснийх нь ашиглах нөөц болдог. Тэгээд ашиглаад Монголд одоо үлдчихэж байгаа юм их ховор. Монгол улсын экспортын одоо 90% нь одоо газрын баялаг байгаа шүү дээ. Монгол улсын татварын одоо татварт оруулж байгаа хувийн нэмэр нь 24.8% гэсэн тоо татварынхан гаргадаг. Ийм л чамлалтай байгаа байхгүй. Тэгэхээр Монгол улсын хөгжлийн бодлого төлөвлөлт энэ загварыг өөрчлөлтөд ашигт малтмын салбарт явуулах бодлогоо л өөрчлөхөд ийм болж байна. Тэгэхэд хэд хэдэн асуулт байна. Энэ ер нь цаашдаа энэ Монгол улсын хөгжил чухал ач холбогдолд одоо энэ алт, цагаан алт гэдэг юм уу, алмаз, литий тэгэхээр газрын ховор элементүүдийг одоо өөрснөө одоо хайгуулын ажлыг хийх чиглэлээр одоо юу хийж болох вэ? Ямар бодлого байна? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуудал бол Монгол улсын Улаанбаатар хотод төвлөрсөн. Одоо социализм үед одоо байгуулсан энэ Вагнуур, Хөтөл, Эрдэнэт гэт мэт хотуудыг байгуулах ийм хэмжээний одоо тийм нөөц энэ тэнд одоо юу байна? За одоо тэр таван толгой оюу толгоогоос гадна тийм байж болох нөөцийн судалгаанууд одоо юу байна? Ийм хоёр дахь асуудал байна. Гурав дахь Батмур гүшүүн нэмэлт нэг минут. Энэ геологийн салбарын мэрэгжилтнүүдэ яаж бэлдэж байна? Энэ чинь нөөцөөс гадна хүний хөгжил энэ мэрэгжилтнүүдийн чинь одоо үүрэг өрөөл маш их байгаа шүү дээ. Монгол улсад бол юу гэхээр энэ төр сайн менежер болохын тулд юу гэхээр сайн мэрэгчлэнүүд нь төрөө сайн менежер болгоно. Төр муу менежер гэдэг нь дандаа муу хүмүүс, ихэвчлэн муу хүмүүс ажиллаж байгаа ч төр муу менежер болоод байна шүү дээ. Тийм учраас юм боловсон хүчний олгогдлоо асуулт байна. Хамгийн сүүлийн асуулт энэ газрын тосны сав газруудын одоо тайлан байна уу? Газрын тосны үйлдвэр байгуулна гэдэг одоо бид чинь их зөндөл юм болоод яваад байгаа шүү дээ. Эзэм эзэ боловсруулаад дунд нь одоо бас онгор монгоруд орж ирээд хэрэгтэй хэрэггүй юм ийгэл баахан мөнгө зарцсан. Энэ даачин тамсах болно энэ зүүн баянгийн нөөц газруудын яг тичнээн тоон байна.
За те хороир ховин вона хауни хема дада нюцин кичне. Им сотлано двено. Им сотлано те хилчегаче. Кичне. Хирулга. Зажникстик. Ная ртон. Мухтер. Ця. Олдруха ондундрия мухтер. Батунекшен асфальтн дарялся. За ихний асфальтл метеч, татруга шмасфален турлдур турум батлу его наяш татрулчан. Индерулирун биттрул. Ихний чун дондоксану батлу. Батлук туртлдуну ду батусалцям чун. Цермен алтсиназрултана батлутсу. Индатрул. Асфальтур бача. За огня медилесан гасфальтл. Индатур ашмасфален бух медилесан отот сикслих. Нихцем батлутарул асфальтл ятсумбага. А билон болсон байвал жон хөтөлбөр байна. Газар хөдлөлт хөтөлбөр байгаа. Энэ бол бид ойрын хугацаанд сэнг зурвалдаан руу батлуулж хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж ажиллана. Ер нь цааштай бид урт дунд хугацаанд бол гашт матуул болон ер нь Монгол улсын нутаг дэвсгэрийн хэмжээнд дунд томоохон бодлого хэмжээнд юм судалгааны ажлууд хийхээр гүйцэтгсэн байгаа. Энэ дотор бол нэг дөрөнд бол бид үндсэн аюулгүй байдлаа холбоотойгоор бол хилэн дав бүс нутгийн судалгаанууд бол геологийн судалгаа. Энэ дотор бол мэдээж геолог, геофизик хийм гэдэг бүхэл төрлийн судалгаануудын ажлууд хийж дуусгаад хоёрт нийгмийн эдэнсгийн төлөвлөлттэйгээ холбоотойгоор бол ашт матуулын болон соёлын судалгааны ажлууд хийж дуусгана. За гуравт бол мэдээж гол ашт матуулын стратеги ашт матуулын бусад одоо нийгмийн эдэнсгийн төлөвлөлттэй холбоотой ийм ашт матуулын судалгаануудаа хийж дуусгана. Ингэж бид нар улсын хэмжээнд бол нэгдсэн одоо мэдээллийн сан за ашт матуулын хэдийн төлөвийн бүхэн одоо баас үрийг бол бэхжүүлэх болно гэж ойлгож байна. Хоёрт за нийгмийн эдийн засгийн төлөвлөлттэй холбоотой томоохон бүс нутгуудын хэмжээнд бол мэдээж эрчим хүчний системийг тэжээх иймхэн том ордуудын мэдээлэлүүд бол байж байгаа. Энэ дотор нь мэдээж шитнийн дүрмүүд бол нүүрсэн ордын мэдээлэлүүд бол бидэрт бол байгаа. Цаашдаа ерөнхийдийн төлөвлөлттэй талбанууд дээр бол ирэлт ирэл үнгөөх ажлуудыг бол төр өөр бодлогоор бол хийгээд явна гэж хэлж байна. За гуравт мэрсүү боловсруучны асуудал бол бас их төвхтөө. Ер нь бол бакалаврын төвшин, магистрийн төвшинд ер нь бол за тэгээ мэдээж доктор төвшинд бол дотооддооч сайн бэлтгэж байгаа. Энд дөрөв Монгол Улсын сургууль болон шинжилгээ технологийн сургууль дөрөв бэлтгэж байгаа. Америк шүлэг төвсөнд бид нар Орос, Албаны улс, Япон, Солонгос, за мэдээж Герман тэгээ бусад баруун орнууд бол бэлтгэж байгаа. Цаашдаа бол ер нь бол геологи албай болсноор бидэрт бол болсон хүчний хэрцээ шаардлага тэр тусмаа болсон хүчний мэрэгшүүлэх ажлууд бол цааш үргэлжтэй. Энэ ажлууд бол бас үе шатгаар цааш хэрэгжүүлээд явна. Ер нь бол яг нийгмийн тогтолцоо өөрчлөгдсөнөөс хойш нэг 20 жилийн хугацаанд бол бас суучны мэрсэн байдал бол тодорхой хэмжээ алдагдсан. Энэ асуулыг бол тодорхой богино хугацаанд бол зэгслэх ажлыг бол давхар хийж байна гэж. За газрын тосны асуудал бол нэлээд төвхтөө. Ер нь газрын тосны асуудал 90 оноос бас нийгмийн тогтолцоо өөрчлөлт 30 жил уу яг газрын тосны агентлаг гэдээ байсан тэр бүтцэн байгуулт өнөөдөр явжирсан. А 1920 оноос хойш үед бол мэдээж одоо бол газрын тосны салбар бол ашт малтуулын газрт нэгдсэн ийм зохион байгуулалт орсон. Ашт малтуул газрын тосны газрын ийм бүтц дотор үйл ажиллагаа явуулж байгаа. За хууль, бодлого гэх юмнууд байгаа. А зөвхөн геологийн салбарын төвшөнд бол тийм хангалттай бол биш. Ер нь 90 оны хүртэл геологчдын хийсэн тайгуул, хайгуул, үнэлгээний ажлуудын тайлан дээр үндэслэн тодорхой бол талбануудыг бол ялгсан байдаг. 30-ийн талбай байгаа. За энэ дөрөв гэрээгээрээ бол хуулийнхаа хөрөнд бол за эрлэн гэрээ хайгуулын гэрэгнүүд, бүтэгдүүлэх гэрэгнүүд болон ашилтын ийм гэрэгнүүд байгуулж авдаг. Энэ бол хангалттай биш. Ер нь бол бидний хувьд бол биш. Бодлогын төвшөнд гаргаж ирж байгаа нь бол цаашдаа бол яг газрын тосны чиглэлийн судалгаанууд бол геологийн албан өөрөө. Гэхдээ энэ бол хүн суур судалгаанууд. Энэ юмнуудыг хийж өгчөөд энэ дээр мэдээж хурцлуулдаад дараа дараагийн хөрөнгө оруулалтад бүтэгдүүлэх гэрэгнүүд байгуулад тэрхлийн хайгуулын шатны ажлуудаа хийх боломжийг бүрдүүлэх ийм л зорилготой ажиллаж байгаа. Тэрнээс биш тэр газрын геологийн албан дээр тэр ажхуйн шинжтэй тэр гэрээ байгуулах асуудал ч гэдэг юм уу тэгээ олбортой асуудлыг авч явах гэсэн юм бодлого үйл ажиллагаа байхгүй гэдэг л. За. За тэмүүлэн гүшүүн асуултсан. За. За баярлаа. За тэгэхээр энэ тогтоолын авсралтад нэмэлт өөрчлөлт оруулах за энэ асуудлыг бид нар бас төрийн байгуулалтын байнгын хороон дээр бол ярьсан. За би бас төрийн байгуулалтын байнгын хороон дээр хат бол саналаа хэлсэн. Ер нь зүгээр энэ үндэсний геологи